Өвгөө. Оо. Өө, миний айн босцсон юм уу? За, ашиг ашиг. Хоол болтол шийр зугаа гэдэг ганц хавирга мэлжиж. За, харин. Биш, эхлээд гараа угаач. Идчихээд угаач л та. Хоол идэхээс өмнө гараа угаал да. Идчихээд угаач л та. За, угаачаад идэлтэй миний айн. Аа, амралтын өдөр гар мар угаалгах гэж шууд гоё амраачихгүй дээ. Тэгийн гурваар гараад автоматтай автоматаа болиод зүгээр мансууруулагч шийдлээ, мансуурлаа. Шууд гар бугаа авлаа, тавьцаа, пан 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 буда тавьцаа. Оо, хавирга. Хой мэдээ хой хой. Хой ахын дөө. Болохгүй. Наа чи хоолны дээж. Эхлээд ах нь идэн, дараа нь та нар идэн за. Шууд яагаад байгаа юм бэ? А? Шидэж мэдээд. Чи яагаад байгаа юм бэ? А? Царай авч яагаад байгаа юм? Та А? та яата? Би яасан юм? Я нүм дээрлээ доо. Хэн чамайг дээрэлхсэн юм? Дээрлээ биш. Яасан юм? Би надад чи идэж болдгоо мó? Үгүй, чи хоол идэж эхлээд ах нь идэн, дараа нь та нар идэнэ. Багадаа салхи цэцэснээр дээрлээ даа мó? Юу салхин цэцэг рүү ороо явчих даа энэ чи. Тэг яагаад байгаа юм? Үгүй, чи эхлээд би гэрийн эзэн идэнэ, дараа нь та нар идэнэ. Мөрөөрөө эхнэртэйгээ байр хөлслөөд амьдарч байхад өөрөө ирж амьдрах чи тэг яа? Үгүй, чи гадаа орох оронгүй байсан мэт, тэгээд би чамайг гэртээ авчирлаа. Тэг яагаад үгүй л дээ? Би яагаад үгүй л дээ? Яв чи. Би намайг явжвал ээжийн сэтгэл санаа хямарна заа юу? Ээж санаа зовно заа. Нөгөө хавирга чинь бүр ээж рүү ороо явчлаа шүү. Гэрлээ. Яасан арай? Үй. Ингэж дарамтлуулж амьдармааргүй тэгвэл. Юу болтгоо, яач юу? Үгүй, зүгээр би ингэсэн байхгүй гэрлээ мэд ах. Ах нь эхлээд хоолны дээж идье. Дараа нь чи идэ гэсэн чинь наа чи уурлаж муурлаад бөө юу болох юм. Нөө ахаа, манай хүнийг ойлгоорой, сэтгэл санааны гүн хямралд орчоод аймар хэцүү байна яг үнэндээ. Яац юм? Яац юм? Контр тоглож байгаа цайруулагч нь цайруулаад тархитуулсан юм аа. Ямар юм юу болоод яатсан? Өөр А-гийн доогуур шийдэлж яваал хутгаа гаргаал зоох байсан чи гранатанд дэлбэрээл тэгэл цайраал тархитуулчих байхгүй, аймар хэцүү те. Та нар бидний багаараа устгуулсан байх дүрмжсэн юм уу? Юу яриад байгаа юм чи одоо? Үнэн шүү. Намайг тархитуулсан байх сэтгэлийн дэм өгчээсэн юм уу? Би чи бүр компьютерийн цагаан солиод устсан юм шүү дээ. Цоожоо. Яасан ахаа? Мэд явъя. Ингэж амьдармааргүй, би энэ дарамтанд амьдармааргүй зөө. Амьдрах арга нь олдгол байлгүй зөө. Чи явах мөрөөрөө яв. Баг дүүг үлдээ. Ахаа, битгий дандаа ингэж л та. Юм бол хөөлөө туулаа явлаа барьлаа гэд очих газартай юм шиг надаар яах гээд идэв. Цоожоо! Ахаа, энэ өөр явах чинь бол би энэ балкон өрөөнд нь орчих л та. Тэг мэдээ. Оо, тэгээд. Үгүй, тэгээд бид хоёр өрөөгүй байх юм уу? Тэгвэл явахгүй за. Яг Яна. Йоо, энэ амралтын өдөр нэг хавирганы хэрүүл хийсээр байгаа таарах. Харин тийм ээ. Юу? Чи ядаж нэг 2 3 хавирга чаначихгүй дээ. Харин миний Ганц хавирга чанаад дунд нь алалцуулчих юм чи. Чи. Юу, миний ямар ч гэсэн эхлээд ороод дүүгээс уучлах гуйчих тех үү? Би юу гэж уучлах вэ? Үгүй, яах вэ, чи ах дүүс хоорондоо хэрэлдэх муухай үсттэй. Үгүй, тэгээ би юу гэх ах нь хоолны дээж идье уучлаарай гэх юм уу? Үгүй, яах вэ, гуйчихaltaа харин дахиад хавирга чанаадах юм. Юу балай чи. За, Би одоо юу гэх ороод ах нь хоолны дээж идье уучлаарай. Нөгөөх чи бид гэр багадаа салхин цэцэгцэг гээд ингээд энэ чи. За, яа тийм бэ? Хоол хийсэн юм уу? Өө, хавирга. Мах чанчаад ганцхан хавирга тавина энэ тэр. За, ойлгосон үү? Хоолны дээж гэж байдаг. Тэрийг заавал гэрийн эзэн иддэг. Дараа нь бусад хүмүүс иддэг. Ойлгосон уу? Миний дүү чи ухаантай шүү дээ, тий? Одоо жишээ нь чи зүгээр энд бол би гэрийн эзэн байгаа. А чи жишээ нь одоо нэг азаар гэр оронтой боллоо гэж бодъё л доо. Гэхдээ азаар чи юу байх вэ? Тэгээд танайх нэг азаар хонь аваад азаар юу гинэ юу? За, нэг мах авцсан байж удаа. Ах нь эхнэр хүүхдүүдтэйгээ танай гэрт зочилж очлоо. Эхнэр чи ингээд нэг хоол мах чанаад өглөө. Хоолны дээж нь эхлээд хэн хүрэх үү? Миний дүү хүрнэ. Дараа нь ах нь хүрнэ. Яг та тэдэн шүү дээ. Юу яриад байгаа юм бэ чи? Та тийч мэдэн шүү дээ. Вэ чи иднэ. За, хоёулаа хавиргаа хуваагаад идчихье заяа. Өө. Юу эндээс хавиргаа ачваа. Намайг гошлуулж байгаа өөрөө идсэн байж шүү дээ.. Би юу гэж идчихээ? Тэгээ хаана байгаа? Чи кармал мармал гэж баймааргүй байж одоо чи. Өглөө махчанчаад надаа нэг ганцхан авирга тавьсан бахтай яа юм бэ? Дээж дээж гэж солиорч явахаар түрүү идчихгүй дээ би нэрээ. За машиныхаа түлхүүрийг өгчөөч. Яг чаа. Ойрхон явчихад. За мэдээ болгоомжтой яваарай за. За. Бүс мүсээ хийж хөдөлгөөн соёлтой оролцоорой. За баярлалаа ахаа. Яач вэ? Та болж байгаа хугаа идсэн биш. Юу гэж бид хоёр иддэг юм бэ чи? Би хаана байгаа? Байхгүй байгаа шүү дээ, хоосон болчихсон байгаа шүү. Йоо, энэ амралтын өдөр ерөөсөө хавирганы хэрүүл тасрахгүй нэ чи. Яагаар би машин зүлдвэ? Чам шиг хүн машин барьж болохгүй за. Баримаар байна. Чи зүгээр компьютерийнхаа машиныг бариад л байж. Би бүгдийг бариад түрүүлчих тэгвэл жинхэнэ машин унамаар байна тэгвэл. Өвгөө. Өө. Ёо хоол гарчлаа. Миний хоолныхоо дээж ирээ. Миний дөө орж хоолоо ид. Эх чинь хавирга чанаж байгаа заа юу. Би нөгөө дээж те. Тийм ээ, дээж. Хоолны дээж те. Өвгөө. Өө. Нааш. Яаж бэ та? Дээж нь өөр амттай байт юм бах та. Амцаа яа. Хөө. Чи одоо яагаад байгаа юм бэ чи? Наадхан чи хор хийцэн байсан. Хор хийцэн байсан. Мансуур анарлаа шугар бууга гаргалаа тагслаа па па задлаа. Наад хоолнд чи хор хийцэн байсан. Ор цаашаа. Чамд хор өгөө гэж. Энэ бүр яг цагаан солиод дуусчихжээ. Ямар хэцүү юм бэ? Ма ид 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 ид. А дээж чи юу чи хоол бол хоол. За яах вэ энэ чи одоо хэдхэн төгрөг гуйж чи юу сүртэй юм бэ? Ээжээ! Хурдаач дээ. Яваач дээ яагаад байгаа юм бэ? Нааш хүүхдийн цэцэрлэг мөнгөө нэхэд байна штэ. 20 мянган төгрөг штэ ээжээ гуйж байна. Ээжийн чамд тэтгэврийнхээ зээлийг аваад өгөөв штэ. Үрцээ дууссан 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 тэр чинь. Үгүй чи 3 хоногийн өмнө ахаас чи мөнгө аваад өгөөв штэ. Ээж аваад өгчихөл дөө тэхүү аваад өгч. Наадгүй чи олон амьтанд хийжээж чи нэг ажил төрөл байж ийн өөрөө зохицуулж болохгүй. Хийгээд болохгүй байна. Тэгвэл ажилдаа цалинтай ажилд оруулаад өгчих. Чадахгүй чадахгүй би бодлоо мөнгө чадахгүй. Наадгүй чи зөндөө амьтныг араас нь чирж яв. За тэгвэл би өгчий л да. Үхээд үгүй үхээд үгүй заяо. Яа яа. Үхлээ. 20 мянгаас болж юу? Тий. Үгүй яасан үнэтэй юм бэ наа чөө. Үнэндээ яриад байгаа юм уу? Үхлээ үхлээ. Үгүй байж байж байж. За зогсоо зогсоо. За ээж Намайг дохио өгөхөөр гарч чиний шимэд. За тэгье. Чи дээшээ гарч нуугдаарай. Доош. Хүний зам дээр доош очиод нуугдчихваа. Аа тийш нэрээ тий. За ээж амжилт. Аа энэ харахуйг тал талаас нь сэмэлсээр л таарлаа шүү. Тэгээ юу гэж хэлж мөнгө авна энэ чад. Яа энэ чи яана яана. Миний хүү ээжийгээ уучлаарай. Ээжд нэг асуудал гараад ээжд нь 20 юу гэж хэлэх юм бэ чи ам эвлэхгүй юм байна шүү дээ. Өө миний ээж. За сайн байна уу миний хүү? Сайн уу ээж? Ээ бурхан гэж. За би жинхэнэ дангуу. Сайн сайн. Өө ээж ирээ юу. Өө ээ миний алтан бирзанаа шиг. Ай ай ай. Суу ээж. Гэрлээ заана. Хэн ирсэн бэ? Ээж ирлээ. Хүй. Аа миний мөнгөн бэр. Тань уу ээжээ? Галзуу солиотой мэдэгдэхгүй нэг юм байж байна. Чи нэг гушуу гатгуулчаач. Наа чи ингэ Би солиод. нөгөө компьютер тоглоомоо тоглоод байна уу? Өдөр болгон. Үгүй чи ажил төрөл хийгээд яадаг юм бэ? Энэ ахтай чаг нэмэр үлээд өдий төчгөрлээ чи. Энэ ажил биш юм уу? Үгүй юу? Биш биш энэ одоо ажил уу? Граната хутгаар суу. Сайр хутгаа байна. Гарба авлаа явлаа. Го. Пигура пигура. Аса. Ийм болчихсон. Багадны өвчин зовлон ороод байгаа их хэрэглүүчхэр ийм болдго юм баг та. За яах вэ? За миний хоёр хүүхдийн ажил төрөл сайн уу? Сайн ээж. Миний ээж би сайн уу? Ичээ яг вэ байж л байл. Гурил будаа мудаа байгаа юу? Оо юун цанаа зовх вэ дээ миний хоёр хүүгийн дэм тусаар болоод байна гэж. Цайны сүүмүүл байгаа юу? Байгаа байгаа миний. За ашиг. За. Хөөе. Өнөөдөр чи амралтын өдөр шүү дээ. Тий. Та хоноод явуул да. Яах юм? Эх дээрийнхээ таван гарыг гүйцээе. Хүү нээрээ муу шиг тоглолоо. Тийм штэ ээжээ. Би нэг гараадах луу. Тийм штэ. Хүү тэгээ өргөжлүүлье. Тэгээ л да. За би сайхан хоол хийгээд. Тэг ханаа. За байцаараа нөгөө ирсэн зорилгоо мартчих. Яасан ээжээ? Аа. Юу болсон? Яагаачгүй. Нөгөө ижийнхэн ангийн охидууд нийлнэ гэнэ. Охидуудаа? Тий. Танай анги гэж байд юм уу? Оо яг уу байлгүй яг уу энэ чи. Тэгээд одоо очдох юм уу болдох юм уу гэд. <laughs> Ийм юм дээр чи очилгүй яа ээж. Яв за юу. Харин яг уу. Яваа. Очоо ээж оч. Очихоор аягүй 20 мянган нэхэд гай болно юм. Болдог ч юм уу? Ээ ээж. 20 мянга чи үгүй миний ээж яв за. За тэгээ явъя. Яв. За энд мөнгө байна. Аа за энд мөнгө байна. Би нээрээ дандаа хоёр гүүгээ зовоож. За тэгээ худлаа үлээн яаж. Ма та 40-ыг аваа. Яг мухар 20 болно гэсэн. Гисэ гэх юм. Ангийн дарга байгаа. Аа за. За гялалаа миний хоёр. Ээж нь дараа тухтай ирээ за юу. Нийлэгэндээ явлаа. Нийлэгэндээ явлаа. Яах Гаргаад өгье. Та явах гээд За тэг. Тэгмээр тий хүүхдүүд нь байна да. Нэг удаа нэг ээжийг гаргаад өгчмөр юм да. За гялайсан шүү миний хүү. За ээж хүү нэг төсөл дээр жоохон сууж байгаа ажил ихтэй байгаа. Миний хүү их ажил хийх юм да. За энэ хоёр жоохон сэжигтэй гаргаж өгөхөд боллоо шүү. Яач байж. Яав ээ? Ээж гараа. Учиргүй талдсаад хэлээ. Юу болчих байж. Яана яана. За яасан? Ээж. Ээж юу яасан? Би ажилд орох гэсэн юм аа. Ээ гялай миний хүү чи ийм ухаантай штэ. За ажил төрөл хийгээд автаад юм болно. Хаана ямар ажил хийх гэж юм? Тэгээ нэг юм хэрэг болоод байгаа юм. Юу? Ээж нь туслая. Чи яриа. Би тэр хоёр хараад бичсэн. Аа чи тэр галын цэг дээр дандаа намайг олж байгаа. За яасан хаана ямар ажил хийх гэж юм? Ээжээ. Нөгөө заана бид хоёр ажилд орох гээд. Ашгүй дээ ашгүй. Харин одоо алийн болгон ахыг зовоож Тийм шүү дээ. Энэ амьтан чи зовоод. Тэр нөгөө ажилд орох хүнийхээ хоолнд оруулаад нэг найрах гээд. Ичээд яваад ир ээж сайхан баяжтай зээгээ байж. Үгүй ээ, ресторанд оруулах гээд байгаа байхгүй юу? А нээрээ тех байх та. Тий. Та нэг 80 мянган төгрөг ахаас аваад өчлөлтөө тэхүү. Ээ тэгэл бид хоёр зүгээр үнэхээр гоё амьдрна, амьдралаас тасарна, ээжигээ жаргаана огторгуйд гарна, ододтой уулзвал нээрээ алсан заа юу. Тэр намайг тасалж яах вэ тэр орон чи. Ээж. За байх. За байж би эхнийх нь зохицуулаа тэ. За яасан. За маа. Одоо би дахиж мөнгө төгрөг гуйж чадахгүй шүү. За за ястай их баярлалаа. Хүй сайн уу? Сайн уу, сайн уу? Миний муу. Аль юм шиг. Миний муу авралын бурхан мөнгөний гахаа юм байгаа юм зав. За гахаа ээжинд амжилт хүсье. Бүе байж байгаарай ээж нь ямар арга сэдэх вэ? Э та чадна штэ. Та бол чадна заа юу За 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 за. Яана яана яана. Одоо сая мөнгө гуйж одоо эргээд яагаад юу гэж хэлж мөнгө гуйна чи. Уг нь ажилд ороод энэ тустай нэмэртэй. Э бурхан минь мөнгө гуйгаад тусаадаарай яах вэ яах вэ яах вэ? Арга сан баяслаарай яах вэ яах вэ яах вэ? Ингэнэ ер нь энэ ер нь зөв арга шүү. Ингээд. Шүү. Энэ бол 80 мянга таваас гэдэг. За бурхан ш ээжигээ уучлаарай миний хүү ёстой нэг муухай юм болж илүү. Түүн ажилд орчвол миний хүү тэмтэй ийш хараа яваад байгаа. Оо миний ээж. Сайн уу ээж? Сайн сайн байна уу? За би тэнхээ данго. Дангаа данга. За таны та чи түрүү ирлүү түрүү 7 хоногт ирлүү. Харин чи намайг анх уулзаж байгаа юм шиг зугтаад авчихлаа. Толгой эргүүлчихлээ. Юу вэ? Сая ороод гарсан биз дээ. Ээж. Үгүй та чинь сая уулзалтандаа явна гэсэн яасан бэ? Ямар юмны уулзалт? Ангийн охидууд уулзан нийлнэгээ яваа үсттэй. Аа тийм нээрээ. Юу болсон ээжээ? Аа. Яв. Ээж нь наагуур чинь нэг юу унагаачих. Юу? Бөгж. Бөгжөө. Би мултраад унтсан байх миний хайгаарай. Оо та чи эндээс холдоогүй дээ. За гэрлээ. Яасан чи? Аа. Энэ хавиар Бөгжөө унагаачихсан байна. Ээж холж. Бөгжөө. Энэ хавиар унсан. Ээж холдоод. Энэ хавиар унсан. Хүй. Наа гутан шууд салсан байж тээ. Өө үхсэн нохой осгороо тийм байж тээ. Үу ээ, аль юм шиг суу. Энэ хэдий завандаа урагчваа. Чи Оо яана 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 энэ. Амьтны нүр яаж харна? Энэ одоо 80 мянгаас наашгүй. Юу 80? Аа? 80 мянга. Чи бит лаш чи. Аа? Ямар ч ажил хийж чаддаггүй гэдэг лүү те. Би мууцаас гутал засварын курс төгссөн. Ой ой ноо би жимбит ойноо. Юу хийж чаддгийг харуулъя л да. Би гоё. Зөв. Яг зөв ээж. Оюу гэж байгаа дээр нь оюу. Увайгүй тэрэг харгүй шүү энэ. Одоо оюулахаас яг вэ чи. Оюу. Оёрчих миний. Оёхгүй юм байна уу? Энэ бүр ингээ галзуурсан шүү дээ ээжээ.